Улсын зарим гишүүн хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлээд байна. Тухайн хуулийн төслөөр бол иргэд тэтгэвэр авах их үүсвэрээ нэмэгдүүлэх боломж бүрдэнэ гэж улсын хурлын гишүүд үзэж байгаа юм байна. Улсын хурлын зарим гишүүний санаачлан боловсруулсан хуулийн төслөөр бол иргэд нийгмийн даатгалын шимтгэлээс тэтгэврийн даатгалын санд ногдох 17% шимтгэлийн тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн хоримтлал шилжүүлэх боломжийг бүрдүүлэх саналыг гаргаад байна. Иргэн тухайн сонголтыг хийсэн нөхцөлд улсаас тэтгэвэр авахаас гадна хуримтлаасаа давхар тэтгэвэр тогтоох боломжтой болно гэж улсын хурлын гишүүд тайлбарлаж байна. Өнөөдөр үйл ажиллагаагаа явуулж байгаа одоо хувийн байгууллагууд байна шүү дээ. Насан туршийн одоо даатгалыг харуулж байгаа. Эдгээр байгууллагууд чинь иргэд өөрсдөө итгээд тухайн байгууллагад тодорхой хэмжээний шимтгэл төлөөд за тэдэн жилийн дараа би ийм одоо хуримтлалтаа болно гэдэг ингээд ажиллаж байгаа шүү дээ. Одоо насан туршийн даатгалд хамрагдж байгаа байгууллагууд. Гэтэл эн чинь бол өөрөө хувийн тэтгэврийн хууль гэсэн юм бидаас эргэцүү орчин байхгүй учраас эрсдэлтэй байна. Хувийн байгууллагууд хүссэн ч хүсүүлсэн ч энэ орчныг өөрсдөө бүрдүүлээ манлайлаад явж байна. Тэгэхээр энэ хуулийг нь гаргаж өгөөд шалгууруудын босгоодын өндөр тавиад ингээд хувийн тэтгэврийн сан гэдэг тусдаа тусгай зөвшөөрөл өгөөд ингээд ажиллах болцоод гэсэн. Хувийн тэтгэврийн одоо санг бид нар хүлэн зөвшөөрснөөр хүмүүс илүү их боломж олох ч байгаа. Зөвхөн одоогийн тэтгэврийн тухай хуульд заасан нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олгох тэр төрлүүдээс илүү олон боломжит бас тохиолдол үүсгэхэд энэ сангаасаа өөрөө авч ашиглах юм боломжийг бүрдүүлж байгаа. За дээр нь санхүүгийн зах зээлийг хөгжүүлэхэд энэ хувийн тэтгэврийн сан бол маш чухал үүрэгтэй хөрөнгө оруулалтын сан байдаг. За улсын хурлын гишүүдийн тайлбараас үзвэл иргэн хувийн тэтгэврийн хуримтлалаасаа нэг удаа орон байрны нөхцлөө сайжруулах юм уу эмнэлгийн тусламж үйлчилгээ авахд шилжүүлэн зарцуулах боломжийг олох нь зөв гэж үзэж байна. За хэрв тухайн иргэн хувийн тэтгэврийн хуримтлалаа ашиглаж амжихгүйгээр нас барсан тохиолдолд хуримтлалыг өр хүүхэд нь өвлүүлж болох заалтыг ч хуулийн төсөл тусгасан байна. Төр нийгмийн зүтгэлтэн зориг агсны амнаас хөнөөсөн хэргийг